За би одоо Америкийн нэгэн улсын хуурч миний залуу найз Милогоо урьхад их таатай байна. Алло, нэг санал өгч. Энэ сайн ирд ээ. Манай Мило хурч Ider Jinchin буйлган шарын явдал гэдэг хоёр бүтээлийг нийлүүлээд тоглож өгөх ийм шийдэл төрсэн байгаа өнөөдөр. Монгол тэмээчдийн төлөө хоёр аян хурднаа. Thank you.